сануу сонсогчдоо ингээд манай өвөгдлийн дүрслэл өрөөний маань ярилцлага хэсэг хугацаанд завсарласны дараа тунгаахын подкаст нэрийг үргэлжлэн явж байна. Өнөөдөр бид нарын зочноор Мандал санхүүгийн нэгдлийн ерөнхий эзэмшигч Бацэрэг хүрэлцэн ирсэн байна. А өнөөдрийнх нь ажлын тавлаг уу? Ойрын үед юу нэмэр ажилтыг төвлөрч сууж байна? Оо тэчүү. А яг ажил яг дуусаад тэгээд офс дээр байна. А ойрын үед Мандал санхүүгийн нэгдлээс Mandal Asset Management гэх компани Mandal ирээдүйн өсөлтгээд 54 гүн хөрөнгө оруулалтын сан олон нийтээс татах үйл ажиллагаа явагдаж дууслаа. Тэгээд уржигдраас эхлээд хоёр дахь зах зээлийн арилжаа хийсэн. Одоо хөрөнгөний бирж дээр зарагдаад ингээд явж байна. Тэгээд сан босгохтой холбоотой ажилтаа хэдэн сар нилээд завгүй ажиллаа. Тэгсэн байх маш сонирхолтой. Тэгээд том төслийг эхлүүлж байгаа харагдчихсан. Монголд одоо ер нь бол IPO-гийн зах зээл дээр яг инвесторчны 20 тэрбум босгож ирсэн. За тэгээд тэндээс хойш 19.5 тэрбум хэрч тэндээс хойш 50 тэрбум бол эхлэхэд бол нэгэн одоо салбарынх нь хүртэл одоо яг чадваа гэдэг амар эргэлзээнд донд бол хэлсэн л дээ. Тэгээд юу ч гэсэн одоо удирдлагын багийн удирдах байгаа хүнийх нь нэр хүнд за тэгээд зах зээлд бий болгосон тэр мэс итгэж байгаа ихтгэл байна. За тэгээ ковидын нөхцөл байдлаар маш олон хүчин зүйл нөлөөлөв. 50 тэрбумын сан одоо босход нөлөөлөв л гэж харж байна. Ямар ч хэсэн том ажил эхлүүлээд тэгээд амжилттай бас гараандаа явж байгаад баяр хүргэе. За баярлалаа. За өнөөдрийн бид хоёрын ярилцах сэдэв болохоор ерөнхийдөө макро эдийн засгийн өвдлийн талаар ярихаар байгаа. Тэгээд тунгаахын подкаст маань болохоор ер нь салбарын өвөгдөл, өвдлийн шинжилгээ, судалгаа, өвдлийн төрөлтэй холбоотой яриануудыг хийдэг байгаа. Тэгээд энэ удаад бид хоёр макро эдийн засгийн өвдлийг сонгож ярилцж байна. Ерөнхийдөө ингээд бидний нөгөө нэг өдөр тутмын амьдралд ингээд нөгөө сонин сэтгүүл хөвлөлтөөс бид нар байнга макро эдийн засгийн холбоотой мэдээллүүдийг авч идэг. Гэхдээ нөгөө яг цаанаа юу гэж хэлээд байгаа юм бол би тэр өвдлийг яг өөртөө юм уу өөрийнхөө өдөр тутмын амьдрал эсвэл ажилдаа яаж ашиглах юм бэ гэдгийг мэдтгүү. Тэгэхээр тэр талаар бид хоёр маш энгийнээр ойлгомжтойгоор ярихаар тохиролцсон байгаа. Тэгээд юуны өмнө Бацэрэг маань сонсогчтой өөрийнхөө талаар арай жоохон дэлгэрэнгүй танилцуулж өгвөл боломжтой юу? Би Мойси эдийн засгийн гэр нь бол төгсөөд Мойси эдийн засгийн онлайн ангийг төгссөн. За тэгээд ер нь банкны чиглэлээр нэлээд банкны салбарт нэлээд одоо 6-7 жил ажилласан. Эхлээд Хас банкнд ажиллаж хагаад дараа нь Голд банкнд ажиллаж ирсэн. Тэгээд салбарын хувьд бол яг хаа дандаа эдийн засгийн чиглэлээр ажилласан. Тухайн банкнда бол эдийн засгийн эрсдэл. За тэгээд яг зах зээлийн эрсдэл тал дээр нь эхлээд ажиллаж ирсэн. Тэгээд ер нь зүгээр инженеэр тодорхойлох юм бол яг хаа тухайн байгууллагын цаг агаарыг нь хараад сууж гэдэг цаг агаарыг тэ зөвхөлтлөгч юм уу одоо хизээ бороо орох хизээ одоо нар гарах тэ аль замаар явуул одоо шавартаа байна хурдаа хасхуу нэмхүү гэдэг хамгийн том тэр одоо компанигийн машин гэж утгах юм бол тэр шийдрийг нь гаргахад дэмжлэг үзүүлдэг тосолтой гол одоо чиглүүлэгч өгдөг хүн бол эдийн засгч байгаа даа. Тэгээд тэрийн ажлуудыг нь банкны салбарт бол нэлийг хийчихлээ. Тэгээд отоогоор бол яг он гараад бол Мандал санхүүгийн нийтлэгийн компанид ууган зэрэг зэрэгтэй ер нь бол одоо баг болоод ажиллаад явж байна. Тэгээд эхний том ажил нь бол сан босгох ажил байгаа. Тэгээд энэ сан босгох ажил дээр чатгаараа оролцоо, дэмжлэг үзүүлээд өөрийнхөө юу ч гэсэн ажиллаад явжлаа. Тэгээд банкны салбарт ерхийдөө нэлээд олон жил ажилласан. За хөрөнгөний зах зээл рүү ер нь бол одоо ингэж орж ирж байгаа. За турк усад ер нь магистр хамгаалсан бас экономитрик чиглэлээр хэр нэг талдаа тийм академик суурьтай нөгөө талдаа бизнесийн байгууллагын юм ажилтгал хүн байна да. Тэгэхээр ерөнхийдөө нөгөө байгууллагын цаг агаарыг буюу одоо тухайн байгууллагын үйл ажиллагаа явуулж байгаа орчин нь ямар хуу байна гэдэг талаас нь дүн шинжилгээ хийгээд шийдвэр гаргалтанд нь тусалдаг юм хэрэгжил байх нь шүү дээ эдийн засгч гэхээр тэгээ эдийн засгч
Тэгвэл хуулаар нөгөө нэг яриагаа аль болох энгийн байлгыг тохирсон болохоор макро эдийн засаг гэдгийг ер нь юу гэж ойлгол зүгээр юм бэ? Яг эдийн засаг дотроо макро эдийн засаг гэхээр яг юуг нь хэлээд байгаа юм бэ гэдэг талаар товчхон тайлбарлавал. Эдийн засаг гэдэг бол яг яг уу янз бүрийн загвар энтер гарч ирээд тэдгээр загвар нь одоо энэ маш одоо complicated гэж ярьдаг. Маш олон их та шийдэгдэхгүй асуудал өндөртэй дэлхийн одоо нөхцөлөлийг нэж тайлбарлах гэж энгийн загварыг эдийн засагт бол ашигладаг тийм. Тэгэхээр эдийн засгийг зөвхөн энгийнээр ойлгох юм бол макро эдийн засгийг бол хүний сэтгэл зүгээр ойлгох чухал болно дөө. Хүний сэтгэл зүй өнөөдөр би ажил дээрээ суужгаад машин авдаг чинь билүүгээ бодож ийлээ гэж бодоход нэг компани захирал одоо жишээ нь одоо ирээдүйд одоо ханш яах гэдгээс хамаарат өнөөдөр хурал дээр шийдвэр гаргаж ийн гэдэг энэ бүх процесс чинь эргэл нөгөө эдийн засгийн дээр ямар нэгэн эдийн засгийн шийдвэр олоод хэрэгжээ өвчдөг. Тэрний үр дүнд бол энэ макро эдийн засаг гэдэг үзүүлэлт өсөж унаад явж идэг. Тэгэхээр сэтгэл зүй гэдгийг нь болохоор бид нэр яг хувь хүн дээр авч үзсэн. Гэхдээ эдийн засагт бол арай ялгаатай. Тодорхой хэмжээний одоо ашиг сонирхлын бүлэг бүх юм агентуд тувааж авч үздэг л дээ. Жишээлбэл одоо өрх гэр бидний агент байна те. За өрх гэрийн гол зорилго нь юу вэ? Гэлтэгэнгүүт эдийн засагт бол тэрийг одоо хамгийн энгийнээр бол мэдээж өрх гэр бол аз жаргалтай амьдрах хэвээр. Аз жаргалтай амьдрахын тулд байгаа өгөгдсөн орлогынхоо төвшөнд одоо ханамжаа хамгийн их байлгах төр сонголтыг хийдэг юм одоо юутэй онцлогтой зан төлөвтэй юм одоо агент байна. За аж ахуйн нэгжүүдийн хувьд мэдээж ашиг олох хамгийн их зорилготой одоо юм агент ч гэдэг ч юм уу. Ийм байдлаар ерөөхдөө сэтгэл зүй зан төлөв дээр нь суурилаад бол ангилчдаг л да. Тэгэхээр эдгээр зан төлөвүүд нь яг эдийн засгт яаж илэрч гарч байгааг шалтгаалаад нөгөө макро эдийн засаг гэдгийн гол утга санаа нь гарч ирдэг. Тэгээ яг хуу энэ агентүүд зориулаад бид нэр тодорхой үзүүлэлтүүдийн хэмжүүр тавьчихдаг. За өрх гэр дээр очиод эмчээр утах юм бол өрх гэр гэдэг зүйл дээр очиод ингээд чагнуур тавих нь шүү дээ. Чагнуур тавиад зүрх нь хэр цохилж юм за халуун хит байна гэдэгтэй адилхан нөгөө өрх гэрийн чинь орлого зарлал нь өсөж байгаа мó зээл нь хэр байгаа ингээл ингээл үзүүлэлтүүд төр хэмжилдэг гэсэн үг. За засгийн газар гэдэг агент дээр очиод дахиад хэмжүүр 50 гота төсвийн алдагдал нь хэр байгаа юм те. Төсөө яг ямар зүйл зарцуулаад байгаа юм татварыг хэр амж хэр хэмжээгээр авч байгаа юм хэмжлээд ингээд хэмжүүр тавьчихдаг. Тэр хэмжүүрээ бид нэр өөрөө макро эдийн засгийн нөгөө голлох үзүүлэлтүүд гэж яриад ихтэй та. Тэгэхээр макро эдийн засаг гэдгийг бол ерөнхийдөө бол тэр агентүүдийн сэтгэл хөдлөл төр гарч байгаа шийдвэрүүд хоорондоо ингээл одоо холилттой тодорхой хэмжээний үр дүн үзүүлэх нь шүү дээ. Тэрийг нэ бид нар эдийн засгийн өсөлт бууралт гэж хэлдэг те. Тэгэхээр макро эдийн засаг гэдэг нь бол тийш тайлбарлахаар байна. Агентүүд маань ингээл янз бүрийн шийдвэр гаргаад байгаа учраас тэрний эргээд бие бидээ нөлөөлж байгаа. Тэгэхээр тэр нөлөөлд яаж бэлэн байхгүй эсвэл тэр нөлөөлд яаж хариу үйлдэл үзүүлэх вэ гэдэг маань эргээд нөгөө энэ макро эдийн засгийн өвдлийг ашиглах гэдэг ойлголт руу орчиж ийн гэсэн үг болж байна тийм. Тэгэхээр ер нь бол одоо нөгөө олон улсын нөгөө хэрэглэгчийн итгэлийн индекс гэдэг нь тооцоод байдаг шүү дээ. Тэр чинь яг хүлээлтийн индекс гэж тооцоод байдаг. Тэр гол одоо тооцож байгаа шалтгаан нь юу байна гэхээр ер нь бол хүний тархинд бодож байгаа юмыг нь л зах зээл дээр шийдвэр болгож гарахаас өмнө мэдэж авах гээд байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр одоо шинэ хэрэглэгчийн итгэлийн индекс одоо Монгол тооцдаг тийм МОИС эдийн засгийн сургууль дээр тооцдаг. За тэгээд ингээд тооцоо үзэхэд итгэлийн индекс ирэх жилүүд ирэх 6 сард унах төлөвтэй байна гэж гарчлаа гэхэд энэ юу гэсэн үг гэхээр компаниуд борлуулалтаа өөдрөгөр төсөлж болохгүй нэ гэдэг юм үр дүн жишээ нь авч болж байна тийм. Хэмжлээд яг ингээд бодоо үзэхэд хүний тархинд байгаа бодож байгаа тэр зүйлүүд тодорхой хугацааны дараа шийдвэр болгох процесс л байгаа байхгүй. Тэгэхээр бид нар бол тэр онл монл гэдэг одоо мэдээж ялцчих юм эдийн засгийн бас салшгүй нэг хэсэг. Гэтэ ингээнээр ойлгох юм бол хүний сэтгэл зүйл ойлгох асуудал байна. Тэр бүр ингээс хамсаар айгүй бүр амьдрал айгүй ойр сонсогдоод ирж ийн л та. Тэгвэл яг хувь хүний хувьд хуулийн ерөнхийдөө хувь хүн тэгээ бизнесийн байгууллага гэдэг нэг хоёр хуваад ирчихэ гэж бодож байна. Тэгээд хувь хүний хувьд чинь макро эдийн засаг яг ямар байдлаар надад нөлөөлж байгаа гэдэг талаас нэг жоохон тайлбарлаж өгвөл дэлгэрүүлээд. За өрх гэр гэдэг өрх гэр хөөх гэж бодож үзэхээр мэдээж одоо
хамгийн гурван чухал хүчин зүйл байгаа шүү дээ. А за эрүүл мэнд байна. Эрүүл мэнд одоо гол чухал салбар, боловсрал гэж чухал салбар байна. Гуравтхан бол энэ санхүү эдийн засаг гэдэг ийм гурван салбар аа. Тэгэхээр энэ гурван салбар бол өрх гэр хов хүний хувьд одоо яалтчгүй хов хүн өрх гэр дээр холбогддог энэ салбарууд байгаа. Тэгэхээр эдийн засгийн салбар дээр бол бид нэр одоо гол гол одоо макро үзүүлэлтүүдийг заавал ойлгосон байх шаардлагатай болж байгаа юм л да. Яг яагаад нөлөөлдөг гэдгийг ойлгохын тулд жишээ нь инфляц гэдэг үзүүлэлт байна л да. Тэгээ инфляцийг одоо шинэ яг яаж хэмждэг вэ гэдгийг тэгэхээр бид нар чинь 2700 орчим нэр төрлийн бараа хэрэгэлдэг. За тэндээсээ нэг 300 гаруй нэр төрлийн барааг нь өргөн хэрэглээний барааг хэмжиждэг тийм. За 300 гаруй нэр төрлийн бараагаа болохоор дотор нь одоо маш олон төрлийн ундаа байгаа учраас ундаагийн дундчлалсныг үнээр гаргаад сүүгийн дундчлалсныг үнээр гаргаад ингээд бүр дунджийн дундж үн болно гэж жишээ нь инфляц дээр гаргаж авдаг тийм. Тэгээд жил болгон энэ өсөлт нь яаж явж байгааг энэ инфляц гэдэг үзүүлчээр хинжээ явж байгаа. Тэгэхээр инфляц бол манай гэр бүлийн нэг гишүүн гэсэн үг. Өөрөөр хэлбэл одоо таны орлогоос чинь одоо хулгайлж идэг бас орлогоос чинь хэрэглэж идэг нэг одоо орлогогүй зочин гэх юм да. Одоо магадгүй хүүхдтэй халаасны мөнгө өгдөг бол инфляц ч гэсэн та халаасны мөнгө өгдгөө л гэсэн үг байхгүй. Өөрөөр хэлбэл би сая төгрөгийн орлоготой байлаа гэхэд жил инфляц жилийн 10% байлаа гэж бодох юм бол тэр сая төгрөгийн 10% буюу одоо 100 сая төгрөгийг бол жил болгон инфляц хэрэгжилттэй гэсэн үг байхгүй. Тэгэхээр бид нэг тийм халаасны мөнгө өгч байгаа юм шиг тайм юу ахна шүү дээ. Бидний худалдаа авах чадвараас бууруулж идэг юм үзүүлэлт байхна. Гэх мэтлээд ингээд хувь хүний амьдралд макро эдийн засгийн нөхцөл байдал бол яалтчгүй одоо нөлөөлнө л тоо. За тийм түүнээс гадна яг хөгжиж буй манах шиг оронд бол яг ханш бас чухал тийм. Манай ханш гэдэг үзүүлэлт бол яалтчгүй бас инфляцтай адилхан биднэрт бол нөлөөлж идэг чухал үзүүлэлт байна. За дээрэс нь эдгээр үзүүлэлтүүдээс гадна мэдээж одоо төр засгийн явуулж байгаа бодлого байна тийм. За одоо сүүлд хамгийн их ковидтой холбоотой явуулж байгаа бодлого бол халамжийн бодлого байна тийм. Халамжийн бодлогыг бид нараас тодорхой хэмжээгээр ойлгох хэрэгтэй. Энэ бол халамжийн бодлогын яг үр нөлөөгийн бид нар хардаг юм тийм. Энэ нь бол ялтчих одоо макро эдийн засгийн хувь хүн дээр өрх гэр дээр яаж нөлөөлж байгааг нь ойлгох хэрэгтэй болж байгаа. Гэхмэчлээ яривал энэ нөгөө асуулт нь маш өргөн учраас би бас хариулахд жоохон яг оновчтой асуулт асуух юм бол би эргээ оновчтой хариулт өгчүүл гэж бодохгүй. Оновчтой ч биш яг тодорхойч юм уу тийм. Аа. Хойлоо харлаа. За одоо нэг юм залуу хүн байлаа гэж бодъё л да тийм. Хоёрын үнийн тэгэхээр хамгийн ажил хөдөлмөр хийдэг цалин аваад авдаг ийм хүн байла. За гэхдээ эдийн засгийн яг мэрэгчлэлтэй биш. Өөр салбарын мэрэгчлэлтэй. За тэгэнгүүт яг энэ хүн тэгвэл ямар за хоёулаа нэг гурван хамгийн гол ойлголтыг хэлээд өгчээ. Яг эдийн засгийн ямар одоо үзүүлэлтийг хараад тэндээсээ тодорхой хэмжээний дүгнэлт хийгээд тэгээ шийдвэр гаргахад ашиглах юм. Төрөөний нөгөө ханш инфляц хоёр бас орж магадгүй те. Зүгээр хамгийн 3 юм эсвэл 5 гол зүйлийг хэлчих юм байна. Тэр хүн яг ингээд мэдээ үзэж байхдаа ч юм уу сонио уншиж байхдаа ер нь ямар үзүүлэлтийг ингээд харчвал ер нь зүгээр вэ? За бас ялгаатай бол явчих. Аа за би оюутан байлаа гэж бодоход оюутны хувьд бол юу ч хэлсэн гэдэл ингээд нөгөө хэрэгцээ шаардлагаас хамаарат тухайн эдийн засгийн үзүүлэлт янз бүрийн зүйлс чухал уугүй гэдэг нь ингээд гараад ирж байгаа юм л да. Жишээ нь оюутан байж байгаа за ажлын байрн дээр шинээр гарлаа гэх шинээр гарч байгаа залуугийн хувьд одоо юу ч хэлээ гэж бодоо өгсөх юм бол за магадгүй одоо байр машин гэж хэлэх байх тийм хэрэгцээ. Тэгэхээр одоо байрны үнэ одоо хизээ хөдөлж явахгүй гэдэг нь жишээ нэг чухал болчихж шүү дээ. Тэгэхээр одоо яг өнөөгийн байдлаар одоо жишээ нь байр хөдөлж явах зөв үгүй л тэгэхээр бас буруу байна тийм. Ягаад тэгэхээр байрны үнэ бол 20-30% өсчихсэн байна. За юунаас олж гэсэн үг гэхээр одоо 6% хүүтэй зээл гарсантай холбоотой хэтэрхий одоо зах зээл дээр эрэлт үүслээ. А хадгаламжийн хөв буурсантай холбоотой хүмүүс найдвартай хөрөнгө оруулалт хийх гээд үл хөдлөх рүү хөрөнгө оруулалт хийж байна. За дээрэс нь бас энэ эдийн засгийн нөхцөл байдал яаж ч магадгүй гэсэн тодорхой орчинд болохоор найдвартай хөрөнгө хөдөлтөж явж байна. Хэмжлэл ингээд за тэгэхэд нөгөө залуу маань одоо байр машин хөдөлтөд авчлаа тийм. Тэгээ машина зээлээр авах уу хадгаламжаар авах уу гээд дахиад сонголтын асуудал болоод эхэлж байгаа. Тэгэхээр хадгаламжаар авлаа гэж бодоход одоо жишээ нь зээлээр авснаас бас ялгаатай. Илүү ашигтай байгаад дитэг бид нэр хөвчлэн зээлээр авчдаг. За тэгээд энийг бас тайлбарлах бас жоохон дитал юм болчих гот. За тэндээсээ өмнө нөгөө ажилтан маань
залуу маань ажилд орохдоо алдагдсан боломж өртөггүй юу? Ажлаа зөв сонгох гэдэг асуудал маань чухал болчих жоом л та. Тэ? Тэгэхээр энэ дээр бас алдагдсан боломж өртөг гэж ойлголт гарч ирж байна тэ. Тэгээ алдагдсан боломж өртөхө хамгийн бага байх одоо сонголтыг тийм ажлыг сонгох нь бас чухал болчиход байна тэ. Хүмүүслээд ингээд яг аль насанд байгаад ямар нийгмийн ямар хэрэгцээ шаардлага үүсгэхээс хамаарат тэр болгонд одоо эдийн засгийн ойлголтууд нь ч гэсэн бас өөр болоод эхэлж байгаа юм л да. Тэгээ юу чухал байна вэ? За магадгүй 30 гараад ирэх юм бол илүүтэй одоо гэр бүлийн нөхцөлөд санхүү хөрөнгө нь одоо харьцангуй тогтворцсон үед бол хөрөнгө оролт хаашаа хийх вэ? Хөрөнгө оролт чухал болоод эхэлж байна. Тэндээс өмнө бол одоо арай өөр зүйлүүд чухал болж байна те. Гэхмэчлээд ингээд нас олгоноос хамаарат бас ялгаатай байна л да. Тэгэхээр би энийг яг товчлоо юу гэж хэлэх гэдэг юм хэрэг яг цаг агаартай адил те. Бороотой үед та борооны цува мартва, шүхрээ мартва, нартай үед та нарны шилээ мартва. Цастай үед та одоо тий цастай үед одоо цасны гуталтаа ч юм уу одоо тэгээд ингээд цасанд нарахгүй зүйлтэй л юм шигтэй. Тэгэхээр бид нэг яг макро эдийн засгийн цаг агаар яг ямар байна? Өнөөдөр гадаа бол жишээ нь нэлээд одоо үүлтэй бороотой өдрөө шүү. Тэгэхээр нэмгээ уцсан бол даарах юм байна тий. Яг үнтэй адилхан макро эдийн засгийн одоо яг ийм их нөхцөл байдлаа агаартай үед та дулаа уцсан бол одоо даарахгүй нэ буюу тухайн нөхцөл байдлаа одоо тааруулаад шийдвэр гаргах нь маш чухал болчихлоо юм л да. Тэгэхээр энэ үзүүлэлт нь чухал, тэр үзүүлэлт нь чухал гэж хэлэхэд бас тодорхой юм шиг хэцүү байгаад байна. Тийм байна тий. Тий. Тухайн бид нэр ерөнхийдөө амьдралдаа ямар нэг эдийн засгийн холбоотой шийдвэр гаргалаа гэж бодоход тэрнийгээ холбоотой үзүүлэлтийг эсвэл мэрэгжлийн хүмүүсийн дүгнэлт шинжилгээ судалгааг ер нь харчвал их зүгээр болж ирж штэ тийм ээ. Хүмүүс ер нь бол яг хуу өөртөө мэдхгүйгээр тийм rational буюу тэр тодорхой хэмжээр одоо шийдвэр гаргадаг л да. Би MSCG-ийн судалгаа байсан хүмүүс сүүлд одоо судалгаа юм хөдөлтөж явахдаа юуг анхаардаг болсон бэ гэдгийгсэн чинь Facebook-ийн комент их уншдаг болсон юм л да. Аа. Тэгээ тухайн бүтээгдэхүүнтэй холбоотой коментүүд маш ихээр уншдаг. Тэгээ коментнаас хамаараа ямар зүйл давмгаалж байгаа тэр холбоотой шийдвэр гаргадаг ч юм уу. Тэгэхээр хүмүүс тодорхой орчинд ороод ирэхээ бас судалгаа бол яг уу чадах хэмжээнд хийгээд тэгээд тэр шийдвэр гаргадаг болж байгаа юм. Тэгээд хүссэн хүсээгүй яг тэр онлайн ойлголтын мэдхгүй ч гэсэн хүн гэдэг одоо өөрийнхөө зөнгөөрөө бас тодорхой хэмжээгээр ин алдагдсан боломж өртөг ин инфляци энэг ойлгоо шийдвэрүүдээ гаргаад байгаа байхгүй. Одоо шин байр авч байгаа энэ шийдвэр бол яг эндээ тэр онл сурцсандаа бол биш байгаа байхгүй. Тухайн үед одоо нөхцөлөөс судалж байгаа л яг шийдвэр гаргаж байгаа. Тэр нь бол ингээд бас зах зээл дээр зүгэл байгаа байхгүй. Тэгэхээр энэ талаас анхаарах бас бид нэр заримдаа заавал онлайн төр ойлголтыг үзгүй хүн гэдэг тодорхой туршлагаасаа үндэслээ шийдвэр гаргадаг. Ялтчгүй эдийн засгт оролцсон юм жаа бас харуулж байгаа. Гэхдээ ер нь тэдгэр шийдвэрүүд маань ч гэсэн тодорхой хэмжээний өгдөл дээр сурлж байгаа шүү дээ, тий. Facebook-ийн коммент байна уу, эсвэл найз нөхдийн одоо юу байна уу, зөвлөгөө байна уу гэх мэтчлээ. За, тгүүлээ шүү дээ, тий. Яг бизнес эрхлэгч хүний хувьд ер нь олол эдийн засгийн өгдлүүд бизнесийн үйл ажиллагаанд бүр ихээр нөлөөлж байгаа шүү дээ. Тэгвэл бизнес эрхлэгч хүний хувьд ер нь ямар өгдлүүдийг байнга хараад ингээд цаг агаар харж байгаа юм шиг хянж явах ёстой вэ? Бизнес эрхлэгчдэр бол харьцангуй тодорхой ер нь бол хэд хэдэн үзүүлэлт байгаа. Эхнийх нь бол инфляци байгаа. Инфляцитай ойлцож одоо борлуулалтын орлого үн яаж тогтдог нь бол тодорхой болно тий. Хоёр дахь нь бол ханш байгаа. Манайх нэг идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг 80 мянган аж ахуйн гэж. Нийтдээ бүртгэлтэй бол нэг 90 мянган аж ахуйн гэж 90 мянган 80 мянган жижиг дунд бизнес эрхлэгч нар. За тэндээс идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг 40 мянган аж ахуйн гэж. Тэгэхээр энэ 40 мянган аж ахуйн гэж бол дотоод гадаадын үйлдвэрлэгч гэж байгаа ч гэсэн бүгд одоо импортын орцтой. Ер нь бол бүтээгдэхүүний орц нь бүгд импортын хамааралтай байдаг. Ямар нэгэн байдлаар. Тийм учраас ханшийн нөлөө бол нэлээд өндөр байдаг. Тэгэхээр ханш яах нь гэдэг нь бас чухал байгаа даа. За мэдээж гуравт нь бол тэр санхүүжилт авч байгаа одоо байгууллагын цусны эргэлт болж байгаа бол одоо хөрөнгө оруулалт гэдэг үзүүлэлт нь байгаа. Хөрөнгө оруулалт нь бол үндсэн 3 суугаар орж ирнэ. Гадаадаас хөрөнгө оруулалт татна. За гадаадаас хэвчлэн хөрөнгө оруулалт татхад бол хэцүү байдаг. Тийм учраас ихэнх хөрөнгө оруулалтууд бол уул уурхаар ордог тий гадных. Төсвийн хөрөнгө оруулалт буюу нөгөө жижиг дунд бизнесийн зээл гэдэг юм тий бидний одоо алтартай жидуу гэсэн зээлүүд байна. Тэдгээр нь бас зорилт төлөхтэй хүрэхэд бас хэцүү байдаг тий. Тэгэхээр яг тэр одоо цус нь одоо дусл гэдэг юм уу? Одоо бизнес дослолдог
нэмэр болдог зүйлийг бол авахд хэцүү. Тэгэхээр ихэнх нь банкны зээлээр бол авдаг тийм. Банк үсгийн зээл, банкны зээл. Аа тийм учраас хүүн одоо буурах уугүй юу гэдэг нь бол чухал ихтэй л да. Тэгэхээр ингээд бизнес эрхлэгчдийн хувьд бол харцангуй тодорхой аа хүүгийн төвшин, ханш, инфляци гэдэг энэ гурван үзүүлэлтийг бол ерөнхийдөө хараа явж хахад бол аа юу очдөг. За мэдээж дараагийнх нь эдийн засгийн өсөлт байна тийм. А макро эдийн засгийн цаг агаар нь одоо нартай байх юм уу, эрхчлэлд бороотой байх юм уу гэдгийг харж байгаа. Борлуулалтын орлого өдөргөөр төсөөлөх үү, эсвэл одоо багаар төсөөлөх үү гэдэг тийм шийдрүүдэд гаргана гэсэн. Бизнес эрхлэгчдийн хувьд бол хэрцэн гол тодорхой л доо. А яг тэдгээр хүмүүс зориулсан ийм ойлгомжтой ч юм уу, нэг дороос ингээд эдийн засгийн хаа өгөгдлийг авах тийм одоо их усүр юм байгаа юу? За статистикийн хороо бол хамгийн одоо Монголд байгаа дата цуглуулж байгаа одоо гол газруудын нэг л байна л да. Тэгээ Монгол онкос хоёр дахь нь байна тий. Хоёр дахь нь Монгол онко байна. Тэгээд яг манайх одоо дутагдaltaй ганц зүйл нь яг энэ чиглэлээр ингээд бизнес эрхлэгч зориулаад яг харилцагч байгууллагууд нь байж болж байна. Жишээ нь банкн дээр бол нэлийн сорс байдаг. Банкн дээр бол тодорхой хэмжээний судалгаанууд хийгээд харилцагч байгууллагууд руугаа байнга явж идэг. Би ч гэсэн одоо гол банкнд байхдаа бол макро эдийн засгийн нэг бодлын яг лам шиг байлаа шүү дээ. Нөгөө айл болт айл болгон дээр очиж одоо ном уншдаг те. Одоо цагаан шүхүрт одоо ганжуур одоо юу гэдэг те. Алтан гэрэлгээд номнуудыг уншдагтай адилхан. Одоо аж ахуйн нэгж болгон дээр очивол баг одоо макро эдийн засгийн орчин цаашдын төлөв байдлыг ингээл яриа явж идэг байлаа. Тэгээд тухайн одоо айлт нь гэхгүй юу тухайн одоо аж ахуйн нэгжт ямар тулгынцаа асуудал байдаг яг юуг одоо тодорхой ус юу чухал байна те зарим байгууллагууд бол худалдааны бизнес эрхэлж байгаа учраас худалдааны салбарын нөхцөлөд чухал зарим нь уул уурхай учраас уул уурхай нөхцөлөд чухал учраас яг тэрэнд нь зориулсан судалгаануудыг банкны зүгээс бол танилцуулаа явддаг байсан. Тэгээд харилцагчаа бас тодорхой хэмжээний эрсдэлт орохоос хамгаалж энийг бол хийж байгаа л да. Ийм байдлаар бол яг харилцагч нараа кэрлж байгаа одоо харилцагч наа халамжилж байгаа томоохон банкуд дээр бол ийм үйл явц бол болдог. Өөрч одоо яг ховийн зүгээс ингээд отоор Монголд яг ойлгомжтой хэлбэрээр бизнес эрхлэгч зориулсан тийм тайлын янз бүрийн юмнуудыг гаргадаг газраас ховрол байна л да. Аа. Одоо бас тийм банкудаас гадна одоо нөх хөрөнгийн зах зээл нилээх хүмүүсийн сонирхлыг татаад хөрөнгийн зах зээлийн хувьд баг макро эдийн засгаас илүү тийм тайлан мэдээнүүд ялангуяа брокерийн компаниудаас нилээх тийм илүү иргэдэд чиглэсэн танин мэдхүйн тийм боловсрол олох талын тиймэрхүү контентууд тайл жижиг хэмжээний тайлан брошюрууд бас их гардаг болсон харагдчихсан. Тэгэхээр ер нь бол бидний харж байгаа яг хүн бол байнга тайлан уншаад байгаа гэж бас байхгүй юм байл л та. Одоо эрүүл мэндээр ботсон ч гэсэн боловсруулаад ботсон ч гэсэн хүн зүгээр хэрэгтэй үедээ л хайдаг. Хэрэгтэй үедээ л хайдаг тийм. Тэгээ хэрэгтэй үедээ яг хайхт нь бэлэн байх тийм контент л бид нар чухал юм шиг надад олсон гэсэн тийм. Гадны хөрөнгө оруулагчд гигас юм танилцуулах гэж байтал яг тэрнтэй холбоотой мэдээллийг яг сайх. А тэр их сурвалжууд нь бол статистикийн ороо Монгол банк гэдэг тодорхой хэмжээ тайлангууд сайн хайж үзүүл гаргадаг. Тэгээ олон улсын байгууллагууд, валютын сан, дэлхийн банкгээ байгууллагууд бол улиралд нэг удаа бас Монголын талаар тайлын репортууд бол гаргадаг байгаа та. Тэгэхээр тиймэрхүү тайлын репортуудыг яг хэрэгтэй үедээ хэрэгтэй цагтаа хаанаас татаж авдаг юм гэдэг багт цаг алдахгүй болов гэж бодоод байгаа. Яг түнс яг зорч хүн бол яг өдрө болгон тогтмол ч юм уу яг уншдаг нь бас цөөхөн ч юм шиг надад санагдчих. Ховийн зүгээс тийм бах тий. Тийм. Энэ мэрэгчлийн хүн биш бол нэг тэгж цагаа бас ингэ зарцуулаад байхгүй байх л та. Тэгээд яг шаардлага гарсан үед л. Тийм. Сайн нөгөө нээлттэй мэдээллийн тухай хуулийн төсөл нь явж байгаа шиг байсан. Арай батлагдаагүй байсан баха. Тэгээд нөгөө нэг ерөнхийдөө төрийн байгууллагуудын мэдээллийг нээлттэй болгоно гээд тэгээд нээлттэй өвдлийн талаар бас нэг юм тодорхойлт эднэр бий болж байгаа юм шиг байлээ. Тэгээд ерөнхийдөө ямар ч төрлийн өвдөл байлаа гэсэн нөгөө нээлттэй буюу ингэж нөгөө нэг хинч авч ашиглах боломжтой гэдэг нэг өнцөг нөгөө талд нь тэр өвдлийг нөгөө нэг ингэж ойлгомжтойгоор тайлбарлах гэдэг нь бас илүү өвдлийг нээлттэй болох нэг бас нэг тал юм шиг харагдаад байгаа хгүй юу. Тэгэхээр макро эдийн засгийн өвдөл бол ингээд
статистикийн хороонд ч юм уу байж байлаа гэж бодоход тэрийг нөгөө нэг ашиглах тийм нөгөө нэг энгийн байдлаар тайлбарласан ч юм уу тиймэрхүү юм нь өөрөө тухайн өвдлийг илүү нээлттэй болгохт нь бас туслаад байгаа юм шиг анзаарагдаад байсан. Аа түрүүтэй хэлсэн ч нөгөө нэг их усруудаа ер нь мэдсэн байхад ингээд яг хэрэгтэй үедээ аваад ашиглаж болно гэж тий. Тэгэхээр бит хоёрын яриаг бас нөгөө эдийн засгийн мэрэгжлийн бус мөртлөө өвдөл дээр ажилладаг хүмүүс бас их сонирхон сонсож байгаа гэж бодож байна. Тэгээд манай подкастын сонсогчид нь бас янз бүрийн салбарын мөр боловч өвдөлтэй ажилладаг өвдлийн шинжилгээ хийдэг дата артистууд өвдлийн дүрслэл хийдэг ийм хүмүүс байдаг. Тэнгүүд эдийн засгийн холбогдолтой, макро эдийн засгийн холбогдолтой яг тийм үнэн зөв бодтой судалгаа тоонуудыг хаанаас авах вэ гэдгийг та ингээ гоё хэлээд өгөөч төхөө. Монголын болон гадаадын байвал бас их зүгээр ах. Яг та өөрийнхөө ашигладаг их ус үрийг гэх юм уу? Дата нь бол автамжаас хамаарна да тий. Бид нар илүүдээ урт хугацааны хамааралтай ерөнхий хандлага харуулж байгаа хөгжлийн бодлого тий эсвэл бодлогын хөтөлбөрийн өөрчлөлт ч юм уу юм томоохон зүйл харж байгаа бол илүүтэй жилийн датанууд биднэрт хэрэгтэй байдаг тий. Тэгэхээр энийг бол жилийн датаг бид нэ Дэлхийн банк одоо олон улсын валютын сан ч юм уу эсвэл статистикийн ороо ч юм уу иймэрхүү газруудаас энэ жилийн датануудыг бол хангалттай татаад авчихын тэгээд яг Дэлхийн банкны дата банк нь бол нэлээ одоо гайгүй бас манайх датагаа өгөөд өгдөг юм шиг санагддаг. Тэгээд усад одоо сайтууд байна. Тэгээд тэднэр нь бас тодорхой хэмжээр зөрүүл хийдэг юм билээ. Тэгээд улирлын тоо өгдөх юм бол угаасаа гадны сайтууд дээр Монголын улирлын тоо өгдөг угаасаа байхгүй. Тэгэхээр ганц одоо дата бүрдэж байгаа газар нь бол статистикийн ороо болоод Монгол банк хоёр л байгаа. Тэгэхээр эндээс бол улирлын тоо өгдлийг бид нэр авах боломжтой. Улирлын тоо өгдлийг бид нэр юунд ашигладаг вэ гэхээр хэвчлэн одоо макро эдийн засгийн 2-3 дугаар улирлын сүүлийн 1-2 жилийн өөрчлөлт ч юм уу. Эсвэл одоо яг хэтрхи арай богино хугацааны тэгээд ирэх 1-2 жилийн төлөв ч юм уу. Тиймэрхүү зүйлүүдийг илүүдээ одоо ашиглахад тэр тавтамж нь аюулгүй чухал болчихдог. Улирлын тоо өгдлийг шин сар дээр бол төдийлөн бас нэг яг бүр богино хугацааны хэлцүүл ашиглах нь өхөөс яг болир шиг юм тайлбар хийдэггүй л дээ. За өдрийн тоо өгдөл 7 хоногийн тоо өгдөл бол илүүтэй одоо санхүүгийн зах зээлийн тоо өгдлүүд олон явчих нь хөрөнгийн зах зээл дээр орцсон бонд те өгөөж гэх мэтчлээ. Тэгэхээр яг манад хоёр газар бол хороо өгөөсөө юу ажил байна л та. Ганцтууд source болчихор газар. Гадны байгууллагас гэх юм бол Дэлхийн банкны дата банк л юм. Бусдууд нь бол тоо өгдлүүд тодорхой хэмжээ бас зөрүүд өгдөг болохоор хэцүү байдаг л та. Статистикийн хорооны вебсайт нь шинжлэгдээд бас өвдлийн нөхцөл график гэдэг нь нэлээ нэмэгдсэн харагдчихсэн. Дээрээс нь Монгол банктай бас нөгөө статистикийн нэг тусгай аюут авсан юмсэн тий. Тий. Нэг веб гэх юм уу эсвэл нөгөө нэг ингээд шилжиж ордог юу гэх юм уу? Тэгсэн харагдчихсан. Тэгээд илүү нөгөө нэг Excel-ээр ч юм уу ингээд задгаа датаг нь татаж авах боломжтой болж байгаа юм шиг байлээ. Тэнгүүд нөгөө илүү нээлттэй өгөл гэдэг тал руугаа бас шилжээд явж байгаа юм шиг санагдсан. Мэргэжлийн байгууллагууд нь бол яг мэргэжлийн байгууллагуудынхаа өссөн буурсан ч юм уу тийм их томьёолтой хийгээ явуучвал зүгээр байх гэж бодож байгаа. Тэрийг нь ашигладаг байгууллагууд нь өөрөө шин хөрөнгө оруулалтын сангийн менежер ч юм уу хөрөнгө оруулалтын компаниуд хөрөнгө оруулалтын банкуд бүгд тайл репорт бол олон улсад бол гаргадаг манах ч гэсэн утгагүй энэ чиглэлийн бизнес хөгжөөд ирэхээр гарах гэж харж байгаа. Тэр үднээсээ яг тэр репорт нь бол яг тэр онлайн мэдрэгчлээ ойлголтоос илүүтэй стори буюу түүх хэлдэг хэрэгс түүх бичсэн байдаг. Энгийн хүн ч ойлгох хол тийм хэмжээний түүх одоо сонир сэтгүүл ч юм уу одоо янз бүрийн журнал эсвэл одоо тайлын репорт дээр нь бол түүхэл бичтгэлтэй түүх. Тэгэхээр тэрийг яг яаж бичих үү гэдэг нь тэр мэрэгчлэг эзэнсэн хүнийх нь чадвараас шалтгаалах гэх юм уу. Өнөөдөр инфляцийг бол жишээ нь аюу хүн дээр тайлбарлагдсан. Магадгүй мэрэгчлийн байгууллагууд нь бол хүн дээр тайлбарлагдчих болно. Гэхдээ бол бид нар одоо жишээ нь хүмүүст энгийн хөрөнгө оруулагчтай ойлгуулах гэж бол тэрийг маш энгийн түвшинд боолгочихжээ тодорхой одоо түүхтэйгээр ингэж
яг уншихад ингээд түүх уншиж байгаа юм шиг ингэж сонирхолтой байдлаар бичгийг бидний үүргэл юм шиг санагдтыг. Тэгээд ийм байжээч болоо нөгөө хүмүүстээ бас унших сонирхол тэрс сэдвийг судах судлах сонирхлын төрүүлэх юм болов. Тэгэхгүй бол одоо би бол жишээ нь одоо ингээд бөөрийн даралт маралт ч юм уу одоо жишээ ингээд зүрхний ховтол мовтол хэл ингээд тайлбарлаад тэр нь одоо дээшээгээ баруун тийм баруун одоо ховтлын тийм зүүн ховтлын тийм тетэн сантиметр зайтай энтер гэж тэгэхээр чи надад ямар сонирхолгүй шүү дээ. Энэ надад ч хүн болгон сонирхолгүй дээ. Тэгэхээр энийг арай хүнд ойлгомжтой байдлаар тайлбарлах юм бол одоо сонирхолтой хүн үзэн шүү дээ. Яг эдийн засгийн яг тэрнтэй л адилхан л хүнд яаж хүрч байгаагаас шалтгаалаад сонирхолтой төртөг дээ. Тэгэхээр нөгөө өвөгдлийн өвөгдлийг хүргэхдээ дата сторителлинг гэдэг тал руу нэлээд ажиллаулах өргөвчтэй болно л гэдэг санаа шүү дээ. Ер нь нөгөө нэг бид нарт ингээд тодорхой хэмжээний өвлүүд бий болж байна, энэ төрлийн үйлчлэгээнүүд цахим болж байна, өвөгдлийн сангууд ер нь өсөж байна. Дээрээс нь статистикийн хорооны хувьд ч гэсэн үйл ажиллагаа нэлээд өргөжиж бүс нутгийн хүрээнд бас хамгийн сайн одоо мэдээлэл түгээж байгаа гэдэг юм бас юугаар бас шалгуулсан харагдаж байна. Гэх мэдчлэн харахад Монгол улсын хувьд ингээ өвдлүүд ер нь бий болж байна. Гэхдээ нөгөө тэрийг яаж ашиглах вэ гэдэг тухайн тэр өвдлийн нөгөө өвдлийг илүү бүтээгдэхүүн болгон хувиргах, үн цэнтэй болгох, ашиглах гэдэг тал руу нь харахаар жоохон дутагдaltaй юм шиг. Яг таны хэлж байгаагаар илүү юм стори тейлинг ч юм уу эсвэл өвдлийн дүрслэл ч юм уу иймэрхүү зүйлийг ашиглаад илүү нөгөө өвөгдлөө нээлттэй өвөгдлөө улам нээлттэй болгох юм шаардлага байгаа юм шиг ажиглагдаад идэх байхгүй юу? Стори тейлинг гэснээр таны хувьд нэр өвөгдлийн дүрслэл тал дээр хэр ер нь юу гэж боддгоо энэ яг энэ өвөгдлийг илүү нээлттэй болгоход туслах бас нэг хэрэгсэл гэж харагдаад байна. Ер нь та бас хувьдаа хэрэг өвөгдлийн дүрслэлийг ашигладаг вэ? Энэ талаар өвөгдлийн дүрслэл ер нь бол яг уран зурагтай адилхан шүү дээ. Би бол эдийн засгийн дээр жишээ нь би багасаа жоохон зураг зурж байсан. За тэгээд нэлийн бичдэг байсан тийм. Тэгээд тоо боддог байсан. Энэ чадварууд бол одоо яг эдийн засгийн дээр айгүй хэрэг болдөг юм шиг санагддаг. Дадал болцсон зүйл. Тодорхой хэмжээгээр нийтлэл бичих ч юм уу. Эсвэл одоо презентац буюу одоо танилцуулга бэлтгэхэд бол яалт ч одоо макро эдийн засгийн хэдэн тоон өгтлөл янз бүрийн аргаар одоо зургаар илэрхийлэх шаардлага үүсдэг тийм. Тэгэхээр зураг нь бол маш ойлгомжтой байх хэрэгтэй болтол тоо 4 5 график зэрэгцүүлж хоёр талд нь одоо баахан тоо тавиад ер нь бол хүн ойлгомжтой энгийн төвшин дээр нь тэгэд тхийн тулд бид нэг графикудаа бас самтал одоо суухад зориулагдсан гэдэгтэй адилхан график одоо бас яахад зориулагдсан ямар графикийг ямар үед зурдаг вэ гэдгийг ойлгох хэрэгтэй гэдэг юм шиг. Жишээ нь одоо багман графикийг бол одоо хизээч одоо 10 жилээс дээш тоон өгтөл төр бол зурдаггүй. Ерөөсөө багнан графикийг бол 3-аас хэтрүүлэхгүй байхаар зурдаг. Тэгжээж хүний нүдний баримжаа бол одоо тэрийг бол одоо авдаг тийм. Тэгээд илүүтэй 10 жилдээ тийм графикуудыг 10 жилээс дээш хугацааны цуваа юмрхүү графикуудыг бол бид нэр одоо шугаман график үү тийм лайн биш хэлдэг тийм. Тэр графикийг бол ашигладаг юм уу? Пай график үү одоо дугуй график төр жишээ нь 5-аас дээш өгтөл бол зурж болохгүй. Тэгээд 100% байлаа гэхэд нэг нь бол 30%, 40% тамгаас юм зүйлтээр зурдаг гэдэг ч юм уу. Иймэрхүү биднэрт тийм эхлээд нөгөө график юм зориулагч бүтээгдсэн гэдгийг ойлгоод дараа нь зурх юм бол илүүтэй нөгөө хүмүүстэй хүрэхэд нь илүү ойлгомжтой болох гэж бодож байгаа. Тэгэхгүй одоо бүх графикийг баараар зурх юм бол тэр чинь одоо утгаалтаа явчихна л да. Тэр тал дээр нэлээд анхаардаг. Тэгээд тэрний ч үр дүн бас гарч байгаа. Тэгээд олон хүмүүст бол нэлийн график яаж зурснаасаа шалтгаалаад олон хүмүүст бас хүрдэг нь бас миний туршлагаар бол батлагдтал байгаа л да. Таны сайн нөгөө яг уран зураг шиг гэдэг үг чинь айгүй гоё сонсогдчихээн. Тэгээд өвдлийн дүрслэл чинь угаасаа яг нэг юм бүтээл юм шиг ер нь гарч ирдэг шүү дээ. Тэ яг хинт зориулж байгаа ямар одоо мессеж өгөх гэж байгаа ямар таван дээр ажилласан гэдэг зэрэгсээ хамаарат нэг тийм өвдлөөсөө арай өвдлөөсөө хамарч байгаа л учраас арай нэг тусдаа нэг юм бүтээл юм шиг санагдаад идэх байхгүй юу?
Тэгээд яг түрүүний нөгөө storytelling-тэй адилхан яг тухайн үгдлийг илүү нээлттэй болох, олон хүнд хүргэх, хүртээмжтэй болох гэдэг дээр бол маш их тийм боломж биднэрт олгодог гэж хардаг. Судлаач хүмүүсийн хувьд бас нөгөө судалгааныхаа үр дүнг олон нийтэд хүргэх гэдэг тал дээр дандаа нэг асуудал тулгардаг шүү дээ. Тэнгүүд бас энэ өвдлийн дүрслэл storytelling хоёр бол маш хүчтэй бидний ашиглах хөстэй зэвсэг юм шиг санагдаад идэг. Таны яриаг ингээд сонсонгууд таны бүр нөгөө нэг энэ storytelling хийх одоо тэр юу чинь ингээд айгуу тийм өндөр түвшинд очицсан юм шиг санагдаад байна л да. Яг би нөгөө нэг энгийн яриа хойлогоо энгийн яриа гэдгсэн тэнгүүд бас ингэж ярьж байгаа бах. Гэхдээ ер нь ингээд эдийн засгийн өвдөл хойлоо ярьж байгаа ч гэсэн нэг тийм илүү амьдралд ойрхон тэнгүүтэй ингэж зөөрлүүлсэн айгу амьдралд энгийн ийм зүйлүүдтэй ингэж зөөрлүүлж хослуулж ярьж байгаа чинь яг нөгөө data storytelling-ийг нэлээд тодорхой хэмжээнд ашиглаад нэм туршлагатай болсон юм шиг тийм сэтгэл төрж байгаа байхгүй юу? Тэгэхээр нөгөө танд бас нөгөө юм бэрхшээлүүд гарч исэн байх л та нөгөө нэг яг энэ эдийн засгийн өвдлийг нөгөө хүмүүст ярахаар ойлгодгоо ч юм уу тэгээд тэр туршлагач явсаар гай стори тейлинг рүү ороод тэгээд одоо ингээд ярахад тийм илүү энгийн хэлбэрээр ярих тийм одоо илүү тийм чадвартай болсон юм шиг санагдаж байна. Таны нөгөө нэг айкон дээр бичдэг нийтлүүд байдаг шүү дээ. Аа. Тэрийг бас уншихаар тийм айгүй энгийн тэгээд яг нэг story telling маягаар бичсэн байт юм айгуу сонирхолтой санагддаг л да. Тэгэхээр яг энэ илүү ингэж story telling руу орсон замаа нэг ингэж хэлж өгвөл танд ямар бэрхшээлүүд тулгарсан? Тэгээд яагаад ингэж бичих нөгөө санал сэтэл олоод тэнгүүтээ таны бас нөгөө хувийн нэг юм юу бас байсан баг л да. Бичих ур чадвар гэх юм уу эсвэл юм зохиомжлох юм уу? Энэ талаар жоохон яривал сонирхолтой юм уу? Тийм нийт одоо яг одоогийн яг н сошиал ертөнц аяга хөгжсөн байгаа зах зээл төр бол яг хаан судлаачдын хувьд хамгийн их дутагч байгаа зүйл нь контент бэлтгэлээсээ гадна контент бичдэг чадвар нь чухал болчиход байна л да. Маш гоё контентууд маш их цаг гаргаад бичдэг, тэр нь олон хүмүүст хүрч чаддгүй. Тэгээ минийх ч гэсэн бас одоо тодорхой хэмжээгээр их хүрдэггүй л дээ. Гэхдээ яг icon дээр бичдэг тодорхой нийтлүүд бол нэлээд өндөр хамталттай явдаг. Тэгээд мэдээж энэ нь бол илүүтэй одоо зах зээл дээр үүсэж байгаа системийн гажууд бол одоо болохгүй эргээд энэ гажууд дээр нь ямар нэгэн сануулга өгөхгүй бол нийгмийн хэмжээнд үзүүлэх хор хөрөл нь өндөр. Иймэрхүү зүйлүүд дээр илүүтэй фокус өгч бичдэг байгаа. Тэгээд яг хөө бичхийн үед бол би багасаа нэлээд бичдэг байсан. Тэгээд тэр бичлэг бичдэг уншдаг байсан чадварууд нь одоо бичгтээ л амар болсон юм болов уу гэж боддог. Тэгээд сэдвийн үед бол одоо гол сэдвээ олцоод тэгээд дараа нь тэндээ зориулж ерөнхийдөө сэдвээ олцоод дараа нь тэндээ зориулж бичдэг гэх юм уу та. Тийм байдлаар л одоо юу яадаг. Тэгээд эдийн засгийн мэрэгжлийн зүгээр яг онцлог нь биднэрт юм системийг ойлгох боломжтой болгоод гэж байгаа юм байна. Би сүүлд одоо шинэ Монгол тэрэн бидэн Монгол маягийн тэрэн бидэн нийтл бичсэн. Тэгээд энэ дээр бол яг би монгол хүн болж төрлөө гэдэг нэгт одоо шинэ цэцэрлэгт би зүгээр явах нь л тэ. Тэгээд гайгүй цэцэрлэгт явъя гэвэл 3 жил явлаа гэж бодоход би 30 сая төгрөгийн өртөгтэйгээр одоо тэнд сурч юм. За 12 жил буюу 12 жил дахиад төлбөртэй сургуульд явлаа. 70 сая төгрөгөөр би сурч юм. За их сургуульд орлоо. За дахиад төлбөр дундж төлбөртэй альт их сургуульд орлоо 40 сая гээд ингээд миний хүүхдээс өсвөр нас хүртэлх төлбөр бол баг 120-30 сая төгрөг болоо явчихж байгаа байхгүй. Тэгэхээр өнөөдөр Монгол улс одоо шинэ хүүхдэд одоо өсвөр насны хүрэхийн тулд маш их одоо хэмжээний хөрөнгө оруулалтыг бол яалтчихо. Нийлээ өртөг өндөртөг бол хийхээс өөр аргагүй. Яг би энэ дөр улсын сургуулийг тооцох, говийн сургууль тооцоо яваадсан. За тэгээд ажлын байран дээр гарангуут дахиад нийгмийн даатгалын шимтгэлгээ цалин нүсдгүү ч юм уу ингээд асуудлууд үүсдэг. За тэгээд тэтгүрт гарангуут тэтгүр нь одоо орлого нь 3 дахин буураад ингээд явчдаг гэдэг. Ингээд ерөнхийдөө системийг нь харахаар бид нэр амир тийм шодрог бус систем томд ингээд тэрэмдүүлээд байна уу та маш олон хүний амьдралын золиос болоод байна уу та энэ термин золиос болж байгаа гэтэл зүйл ажиглагдаж байна. Тэгээд бид нэр энэ дээр миний хэлэх гээд байгаа фойнт нь юу байна гэхээр тэрэмдэр илэрч байгаа нэг асуудалтай тэмцээд нэмэргүй байна.
Тэгэхээр тэр термж байгаа тэр систем дээр нь тэмцэх систем байна. Жишээ нь боловсролын систем байна, тэтгэврийн систем байна, нийгмийн даатгалын систем байна, хөдөлмөрийн зах зээл байна гэд ингээд том зургаар нь харж бид нэр үзэл бодлоо, иргэний нийгэмд үзэл бодлоо идэвхтэй илэрхийлэхгүй бол өнөөдөр нэг шатхууны үндэслэл хэд гарч ирээ чагсдаг. Эсвэл одоо Прусны татвар нэмэгдлийг одоо гарч ирээ чагсдаг. Иймэрхүү яг нийгмийн яг термийн үзэгдэлтээр нь чагсаад байгаа болохоос биш. Термиг өөрчлөхийн төлөө чагсахгүй байна. Эсвэл өөрчлөхийн төлөө одоо өөрчлөлтийг нь харахгүй байна гэдгээс санаа яг хөө эдийн засгийн болсны хувьд зүгээр харагдтыг миний хувьд. Тэгээд бид нэр засгийн газрыг жишээ нь аягүй шүүмжлэл хийдэг. Өнөөдөр засгийн газрын характерийг бид нэр ойлгох хэрэгтэй байхгүй юу? Зам төлөв нь. Зам төлөв нь угаасаа өөрөө тийм Монголд ч ихдээ дэлхийн нийтэд төсвийн орлого бүрдүүлээ тэрээр маш их хэмжээний зарлаг гаргадаг. Зарлагаа аль болох одоо хяналт багтаал бол итчих гэдэг ийм характертай систем агент гэхгүй яг. Тэгэхээр бид нар энэ характерийн талаа ойлгох хэрэгтэй болж байгаа юм шиг тийм. Аж ахуйн нэгжүүдийг бид нэр лоурчин мөнгө хүлэгчд одоо банк гээл янз бүр ингэ ярьдаг. Гэхдээ тэр аж ахуйн нэгжүүд чинь гол характер энэ одоо зах зээлийн системд оршиж байгаа гол нь өөрөө ашиг хийх зорилготой л итгээд санхүүгийн агент байгаа байхгүй. Ихэвчлээд ингээд характеруудын хувьд ойлгоод яг тэрэнд зориулсан бодлого чиглэлийг нь хараа явах юм бол бид нэр асуудлыг арай агсан төвчөнд авах юм бол одоо л гэж боддتي. Саяхан нэг өвөглийн дүрслэлийн таблогийн нэг тэмцээн болоод тэгээд тэнд орсон хүмүүсийг харсан чинь бас нөгөө нэг дүрслэл дээрээ илүү анхаарал стори тейлинг гэдгийг орхитуулчаар нөгөө дүрслэл маань бас нэг юм жоохон хаосн болсон юм шиг санагдтийм юу төрж исэн. Тэгэхээр яг таны яг саяны ярьж байгаа ингэж термтэй уялдуулж тайлбарлаж байгаа чинь ингээд нөгөө нэг илүү тийм амьдрал даар тэгээд стори тейлинг аягүй гоё жишээ болчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр яг энэ ямар салбарын өгөгдлийг нээлттэй болгоно гэдгийн цаана зүгээр тавиад өгөх биш. Стори тейлинг ч юм уу, өгөгдлийн дүрслэл ч юм уу ийм хэрэгслүүдийг ашиглаад илүү нээлттэй, хүртээмжтэй болох гэдэг асуудлыг бид нар бас анхаарах ёстой юм шиг надад санагдчихээн. Тэгээ график дээр бол бид нар гол гол зүйлүүдэд зурхаасаа илүүтэй эхлээд ер нь бол танилцуулга бэлтгэхдээ анхаарах хэрэгтэй зүйл нь юу шүү дээ. Гол нь эхлээд би юу хийх гэж байгаа бодно гэсэн үг тийм. Би яг юу хийх гэдэг байгаа бодно гэсэн үг. Тэгээд тэндээ зориулсан би графикуудыг сонгож, тэндээ зориулсан би хүснэгтийг сонгож, тэндээ зориулсан би текстийг сонгож тэр слайд дээр өрхөл асуудал байгаа байхгүй. Түүнээс бэлтгэсэн бүх слайдуудаа тэндээр өрнө гэсэн үг биш болчиход байгаа байхгүй. Тэгэхээр эхлээ гол нь point-о бодно. Point-о 2-3 задлаа. Тэрэндээ зориулсан слайдуудаа л өрөх асуудал. Тэгэх юм бол ямарч танилцуулга бол нэлийн үр дүнтэй point-о олсон сайн болох л гэж байна шүү дээ. Гэтэл зорилгоосоо хазаахгүйгээр яг тиймгээ тохируулаад хийн гэсэн үг тийм. Дээрээс нь нөгөө дизайны янз бүрийн зүйлүүдийг бас харах хэрэгтэй байх тийм. Өнгө тийм ингээч гэдэг юм уу, font гэдэг юм уу, өөр юу ч гэдэг нь тийм. Тийм, ер нь бол хүн шин слайд дээр ч юм уу нэгээс хоёр мессеж ирнэ хитрүүлээд хүлээж авдаг байхгүй тийм учраас зүгээр нэг слайд дээр зүгээр нэг л фокус нэг л одоо өнөөдөр яагаад энэ ч нөгөө ус төрийн сонгуулиор бол PR-ийн ажил дээр бол одоо яагаад энэ төмөр зам арталт нь тавьчаад наалталт нь 50 тэрбум ч үлээ 500 тэрбум ч үлээ улаанаар бичээ тэгээд нөгөө доош хийх гэж байгаа хүнийхээ зургийг тавиад юм буруухан юм тавиад юм чи яг нөгөө хүмүүсийн кодлогдсон тархинд нь зориулаад эргээд тэрийг биднэрт харуулад байгаа байхгүй юу? Одоо шинэ тиймэрхүү байдлаар хүмүүс кодлогдсон болохоор тэр кодтой хүмүүсийн телевизээс хардаг мэддэг кодтой очиж тэр контентийг уяад байна шүү дээ. Тэгэхээр бид нар ч гэсэн яг тийм одоо гол нэгээс хоёр point одоо тиймэрхүү контентээр л хүргэх нь зүг болчиход байгаа байхгүй юу? Шинэ тиймэрхүү фейсбүүкээр ялангуяа тиймэрхүү постууд бол аюулгүй хүнд хандлттай явдаг шүү дээ. Тэр чинь шалтгаан нэрээсээ нэгээс хоёрхан мессежтэй. Тэгээ гол нь өмнө хүмүүсийн мэддэг кодлогдсон зүйлтэй нь очих холбоотой байгаа юм. Тэр миний бодлоор бас өгдлийн дүрслэлийг хийхдээ тэрийг хүнд хүртээмжтэй хийхдээ хүмүүс яг юунд кодлогдсон бэ? Хүмүүс яг юуг илүү өмнө энийгээр энэ үзүүлэлтээр яг өмнө юуг төсөөлдөг вэ гэдгийг нь бодох хэрэгтэй юм шиг байна. Тэгчээ тэр боддог зүйлтэй нь очих холбож ер нь олс одоо устрын PR төр явж байгаа зүйлүүд нь бүгд л одоо тийм биш үү?
Түрүүнтэй холбож өвдлөө зорлуулах зүйлүүтэй хүмүүс төрөх юм болов уу гэж бодож байна л да. Энэ подкастын маань өмнөх нэг дугаар маань дизайнер хүн орж исэн байхгүй юу? Тэгээ бас бид нөгөө нэг яаж өвдлийн өрсөл дээр энэ дизайны элементүүдийг ашиглах вэ гэдгийг ярьж байхад яг саяны хэлтгээр маш их судалгаа хэрэгтэй. Өвдлийн төрөл их ч өөрөө бас нэг юм судалгааны ажил шиг юм явагддаг. Зорилгоо бодно, хинт хүрэхээ бодно, саяны тэр поинтоо яг яаж хүрэх вэ, хүмүүсийн тэр кодлогдсон сэтгэхүйд нь яаж хүрэх вэ гэдэг юм уу, маш их судалгаа явагддаг нэг ийм ажил гэд бид нэр ярьжсэн байхгүй юу. За, стори теллинг рүү би дахиад нэг ормоор юм л да. Та ангисэн шүү дээ. Эхлээд нэг юм санаа юм уу, мессеж ингээд батчаад тэгээ тэрнийхээ хойноос нөгөө нэг датагаа цуглуулад ч юм уу бичдэг гэж ярьжсэн тий. Энэ талаар жоо хэрүүлвэл жишээ нь би зөвхөн нийтлэл дээр ярьдаг жишээгээ ботхоор Монгол маягийн терм гэж зөвхөн ингээд эхлээд бол сэдвийн санаа нь эхлээд ороод ирж байгаа байхгүй. Тэгээ энэ санаагаа би одоо шинэ нэг сарын хугацаанд ч юм уу 2 сарын хугацаанд ингээд дотроо бодоол чамаа явуулдаг байхгүй. Тэгэл ингээл яг чанаал яваад ийн гэсэн. Тэгээ чанжаагаад нэг өдөр ингээл нэг 30 минут ч юм уу 20 минут ч юм уу суугаал яг үндсэн текстээ биччихдэг байхгүй. Тэгэхээр ер нь бол санаа гарцсан байхад тэрийг яаж илэрхийлж өгөх гэдэг нь ингээл бодогдоод яваал байгаа юм л та. Процесс ингээл тодорхой хэмжээнд цаг хугацаа шаардж байгаа. Тэгэхээр судалж ийн гэсэн үг юм байна л та. Тэгээ тэндээс тийм тэндээ зориулаад ямар ямар үзэгдэл ямар ямар үзүүлэлтүүд яаж яаж харуулах уу гэдэг нь бол бидний өөрсдийнх нь одоо туршлагын дээрээс нь тэр тухайн зүйлээ одоо хүмүүст яаж хүргэх нь өөрөөх нь туршлага за мэдлэг за янз бүрийн зүйлтийн холбоотой асуудал болоо гэж байна. Санаа гаргах гэдэг нь бол та нэг ямар нэг нийгмийн асуудлыг олж хараад харж ийн гэсэн үг шүү дээ тийм үү? Тэр нь бол зүгээр бодоод тэр нь бол ялцчих одоо би нөгөө эдийн засгийн чиглэлээр өөрөө явцсан болохоор эдийн засгийн чиглэлийн асуудлуудыг өөрөө сайн бас одоо мэдж ойлгож байх шаардлагатай болж байгаа юм л тоо. Тэгээд тэндээс л үүсэж гарч ирж байгаа. Тэгээд олон улсууд яг ямар системийн хямрал олж юм. За одоогийн эдийн засгийн онл янз бүрийн зөвлөгч амжилт дээр хэл бийлж юм хэмжлэл ингээд олон улсуудын хөгжсөн туршлага за манай орны нөхцөл байдлыг хараа үзэхээр ерөөхдөө тэр юунууд нь яах вэ? Тэгээ асуултууд яагаад байна гэдэг нь. Эсвэл цаг үеэ дагаж бас бичиж болно. Тухайн цаг үеийн нөхцөл байдлаа дагаж. Эсвэл бүр цаг үеэс хамаарлахгүй ерхий сэдвээр ингэ бичдэг ч юм уу. Ян зүрэл гарч ирдэгтэй. Аа. Тэ. Хамгийн ер нь өвөгдөлтэй ажиллах айгүй сонирхолтой. Тэгээд өвөглөөс өвөгдлийг ингэ өвөглөөс өөрөө ингэж өвөгдөл чинь өөрөө биднэрт ингэ ян зүрийн зүйлсийн хариултыг өгөөд өгдөг дээрэс нь юм бид нэр олж харахгүй байгаа тэр санаануудыг асуудлыг бас цаана нууцсан байдаг тэрийг гаргаж ирээд тайлбарлаад стори теллинг хийгээд дүрслэлээр харуулна гэдэг бол маш сонирхолтой ажил. Тэгээд нэг тийм бас нэг юм судалгааны л ажил явагдаад байдаг юм шиг санагддаг. Ер нь өгдөлтэй ажиллахад аль жиг шат дээр нь маш их судалгаа хэрэгтэй, ажиглалт хэрэгтэй. Аа дээрээс нь нөгөө салбарын мэдлгүүд хэрэгтэй болдог тий. Илүү яг юу? Ер нь үүштэй. Таны ингээд ажлын одоо нэг дундаж, нэг хамгийн одоо түгээмэл дундаж нэг өдрийг өдөр ер нь яаж өнгөрдөг вэ? Өдөр болохоо өөр болохоор миний сарын дундаж гэвэл яг нь гарч ирэх юм шиг байна л та. Тэгээд яг өглөө орой гэрлүүгээ харж явахдаа замдаа эдийн засгийн мэдээ, гадаад эдийн засгийн өвлий орцсоо тэгээд олон улсын банкуудын шинжээчдийн подкаст ч юм уу тэгээд янз бүрийн шинжилгээний бүгдийн тэр замдаа сонсоо явчихдаг. Тэгээд ерөөхдөө мэдээллүүдийн бол байнг яг тиймэрхүү гэр ажил руу хоорондоо явж байгаа хоорондоо ерөөхдөө мэдээллүүдийг бүгдийг авчдаг гэх юм уу. Тэгээд бүр дадал болцсон. За тэгээд ер нь сарын хугацаанд одоо хөрөнгө оруулалтын хороо ч юм уу одоо энэ төр шин тодорхой хэмжээний сангуудын мөнгүүд бол одоо байна. Тийм учраас хөрөнгө оруулалтын шийдвэрүүд маш 7 хоног тутам баг хөрөнгө оруулалтын шийдвэрүүд гардаг. Хөрөнгө оруулалтын шийдвэртэй холбоотой бол
макро эдийн засгийн нөгөө цаг агаарын тодорхой хэмжээгээр ярилцах. За аль нь бас эрс стратегийн тодорхойлох тийм. За өнөөдөр яг ингээд нар гэж юм гэхэд наа чи маргааш бороотой байгаа шүү. Маргааш ийм бол аадар бороо байгаа шүү. Тэгэхээр бидний аадар бороо орохоос сэргийлэх шүхртэй байх хэрэгтэй гэдэг ч юм уу. Иймэрхүү эрсдлийн төвшнгүй бас тодорхой хэмжээгээр хөрөнгө оруулалтын бод хорондоо ярьж танилцуулдаг бол сарын процессыг ярьж шүү дээ. 7 хоног бол ингээд. За мэдээж сарын тоо өгдлүүд, за тэгээд сарын эдийн засгийн үйл явдлууд, банкны салбарын одоо нөхцөл байдал, санхүүгийн салбарын нөхцөл байдлууд бүгд ингээд гараад ирдэг. Тэгэхээр сарын тоомууд гарна тий. За улирал руугаа ороод ирэнгүүт улирлын тоо өгдөл гарангууд тодорхой юм макро загвар, таамаглалын загварууд ажиллуулж идэг. Тэгээд тэр таамаглалын загваруудаа шинжилнэ. Тодорхой юм код бичсэн учраас тэрийг одоо датагаар апдейтлэл код уншаал тэгээд загвараа хэрхэн бодиттой үнэлж байгаа гэсгийг харна тий. Гэрмэжтэйд ингээд цаашдын төлөв байдлуудыг тодорхойлно. Ер нь бол тиймэрхүү байдлаар за мэдээж сард нэг нийтлэл бол яалтчгүй нэг хугацаанд одоо бодож исэн сэдвэр бол нийтлэл бичдэг. За тэгээд тодорхой нийгмийн асуудлууд дээр бол хөнгөн хөнгөн хэмжээний одоо постлууд ч юм уу бэлдээд явдаг. Тэгээд мэдээж одоо том янз бүрийн телевиз сонин сэтгүүлээс ярилцлага бол авдаг. Тэнд бол тохируулаад бас ямар байдлаар хүмүүст хүргэх вэ гэдэг талаар нь одоо ярилцлага нийтлэлд өгөөл явждаг. Иргэд миний нөгөө дуртай ажил болохоор тэгээд багадаач гэсэн тийм дадал болсон зүйлээ хийж байсан. Тэгээд тэр нь ахаа намайг заавах түгээр хийгээд одоо дадал болсон болохоор надад энэ ажил бол илүү аз жаргалтай байдаг. Тэгэхээр миний ажлын өдөр бол өдөр болгоо янз бүр өнгөрсөн. Зарим үедээ бүр ингээ юм гарахгүй ч үе байна. Зарим үедээ маш өндөр бүтээмжтэй ч үе байна. Тэгээд ер нь бас ямар ч мэдрэгчтэйг бол би бол одоо шинэ репорт гаргах таа хүртэл энэ уран зураг эсвэл одоо гоё бүтээл гаргаж ийн гэж бодож хийдэг. Тэр бүтээлийг яаж дараагийн удаа яаж нэг шатаар ахиулах вэ гэж байнга боддог. Тэгээд тэр үднээсээ миний одоо хийж байгаа зүйлүүд нам хөгжүүлэн аюу нөлөөлт юм болов уу гэж говьтой боддөө штт. Тэгээд ер нь бол нэг юм нэг постэр байлаа ч гэсэн эсвэл одоо нэг сарын танилцуулга репорт байлаа ч гэсэн тэн дээр маш одоо хүн яг юу хөх гээд байгаа гэдгээ маш сайн ойлгоод тэрийг хийх юм бол илүү утга учиртай гоё болох юм болов уу гэж бодод байгаа юм. Тэг идэхгүй бол энэ бол төссөн буурсан гэдэг график өвлүүлж байгаа хэрэг бол биш байгаа даа байхгүй. Эдийн засагч гэхэр нөгөө заримдаа хүмүүс аягүй уутартай ажил хийдэг байдаг шүү дээ. Дандхаатай ажилтай дандаа сууж идэх ч гэдэм үү. Саяны таны ингээд ажлын хэмнэлийг сонсоод маш сонирхолтой байлаа. Тэгээд бас сонсон хүмүүс ч гэсэн эдийн засагч гэдэг чинь аягүй сонирхолтой мэргэжил гэж бас бодогдсон байх. Тэгээд ер нь эдийн засагч гэлтгүй өгдөлтэй ажилладаг таны хэлснээр нөгөө юм өгдлийн бүтээгтүүн гаргадаг ажлууд бол маш сонирхолтой ажлууд байдаг. Зөвхөн ингээд таван дээр суугаад тооны ард ингээд топ одоо суугаад идэг ажлууд бол биш байдгаа. Нөгөө нэг хамгийн ярааны ихэнд ярьж ирсэнээр хүмүүсийн эмчин сэтгэл зүйтэй холбоотой гэдтэй эдийн засаг гэдэг чинь ер нь л энэ өгдөл гэдэг чинь угаасаа хүмүүс өгдлийг үүсгэж байгаа. Тэнгүүд чинь хүний амьдралтай хүнтэй холбоотой зүйл. Тэндээс тодорхой дүнлэлтүүдийг, санаануудыг гаргана гэдэг чинь нөгөө эргээд хүмүүс бидний өөрсдийгөө судалж байгаа нэг тийм судалгаа болцоод идэг юм шиг санагддээ. Хоёулагийн яриа ер нь нөгөө манай подкаст ч юм болонгод өгдөлтэй ажилтдаг төрөл бүрийн хүмүүс зориулсан тийм подкаст. Тэгээд яг хоёулагийн яриа ингээд макро эдийн засгийг айгүй ингээд тайлбарлая гэснээ сүүл рүү өгдөл рүү нилийнх орж ирж байна л да. Ялтчгүй нөгөө манай подкастны нөгөө гол сэдвэн өөрөө өгдөл байгаа учраас ингээд нөгөө ийшэд ингээд заавчгүй орчоод идэг ямар ч хүнтэй ярилцсан. Тэгээд яг нөгөө янз бүрийн мэрэгчлийн хүмүүс өгдөлтэй ажил гэдэг утгаараа макро эдийн засгийн талаар жоохон ингээмэр ярих гэж бодсон. За тэр үр дүндээ бол хүрсэн байх гэж бодож байна. Дээрэс нь яг нөгөө эдийн засгийн өгдөл дээр бас ажилтг хүмүүс сонсож байгаа байж магадгүй.
Тэгээд тэр үднээс нь би бас айтнаас storytelling data visualization тэгээд ер нь таны ажлын арга барил гэдэг талаас нь илүү сонирхож асуулаа. А дээрэс нь нэг асуух зүйл нь болохоор Монголын эдийн засгийн өвлөх гадна та гадаад эдийн засгийн талаар мэдээллүүдийг ер нь хаанаас авч ийн гол гол хамгийн одоо бодтой гэж үздэг их сурвалжуудаас бас энэ эдийн засгийн өвлөлтөөр ажилладаг хүмүүст хэлж өгвөл. Аха. Яг асуул нөгөө хэлсэн тодорхой хэмжээний мэрэгжлийн байгууллагын их сурвалжууд байдаг. Тэгээд их сурвалжуудаа ашиглаад бас тоо мэдээллүүдээ бол цуглуулад тодорхой тайлангуудыг нь уншина л да. Тэгтээ их хвчлэн бол бас нөгөө бид нар бас бодох ёстой юм байна. Монгол онкон дээр одоо шинэ тайл репортын хим бичиж дээ. Тэгээ хэдийн үеийн насны хүн байна гэж бодоод үзэх хэрэгтэй байгаа байхгүй. За сангийн ам дээр одоо хим бичиж дээ. Хэдийн үеийн насны хүн байна. Тэрийгээ бид нэгээ бодож үзэх хэрэгтэй. Яг Монгол банкны репорт гэж тэгэнгүүт одоо хамаг байдлаараа одоо сүсгэлж хүлээж аваал тэгээд байх. Бас эн чинь нөгөө байгууллагын өөрийнх нь одоо тодорхой хэмжээгээр өөрийнхөө үйл ажиллагааг хамгаалж байгаа хэлбэрүүдийн шингэсэн байдаг гэдэг маш сайн ойлгож явах хэрэгтэй. Сангийн ам дээр ч гэсэн бас өөрийнхөө ажлыг хамгаалах чиглэлээр бичсэн репортууд үнг аястай байдаг гэдгийг ойлгох хэрэгтэй. Олон улсын байгууллагууд жишээ нь мэдээж одоо хандивлэгч эсвэл одоо мэдээж одоо хандив өргөдөг. Дээрээс нь олон улсын хамтын ажиллагааны байгууллагуудаа гондоох хэмжээний юмнууд бичихгүй. Нийнут одоо сайн муутай нь гэж хэтрхийн гэж хольж бол бичихгүй нь бол ойлгомжтой. Тэгэхээр одоо энэ бодлого нь бол жоохон буруу болсон юм шиг байна. Гэхдээ бол Монгол улс ерөнхийдөө сайн явж байгаа гэдэг ч юм уу. Иймэрхүү байдлаар бүөрэн хийж чад бичдэг тийм. Тэр иймэрхүү тухайн байгууллагуудын тэр нюансуудыг нь буюу тэр зан төлөвийн сай ойлгочих хэрэгтэй юм шиг байна. Тэгээд тэр зан төлөвийн ойлголт бол уншихад бол нөгөө репорт бол тодорхой хэмжээний одоо гажууд л гэдэг нь гажууд л үүсэхгүйгээр ойлгох боломжтой болно гэж боддог. Түүнээс одоо тухайн репортыг нь тэр чигээр нь хүлээгээд авчиж ирээсэ болохгүй. Тэгээд тэдгээр репортуудыг уншичаад дараа нь хараа одоо тэр түүхий датан дээр өөрө тодорхой хэмжээр ажиллаад өөрийнхөө дүгнэлтийг аль болох бичээд тэгж одоо репорт гаргавал тэр бүтээл нь лөө одоо тал талын үзэл бодлыг шингээсэн чиг хараат бус одоо шинжилчдийн дүгнэлтэй байх болов уу гэж бодож байна. Хүмүүс Монгол банкны одоо дүгнж байгаа дүгнэлтээр өөрийнхөө репортыг жишээ дүгнж болохгүй юм шүү дээ. Тийм байтлал тайлын репортуудаа зүйтэй юм уу? За маш хэрэгтэй зөвлөгөө гэж ярьж болсон бах. Таны хувьд ингээд нөгөө эдийн засгийн тоонууд дээр ажиллаж хахад Монгол улсын хувьд эдийн засгийн ямар одоо өвдөл дутуу юм шиг харагдаж байна. Энэ нэг өвдлийг л бид нэр хэмждэг болчвол хэрэгтэй байна гэсэн тийм зүйлүүд ажиглагдсан бол. Ялангуяа биднэрт нөгөө хөрөнгө мөнгөний асуудалтай холбоотой бол тодорхой хэмжээний хөрөнгө мөнгөний асуудалтай холбоотой бол өвдлүүдийг бид нэр одоо хэмж чаддаггүй л дээ. Одоо шинэ инфляци бол Америк нэгдсэн улс бүх одоо хэрэгэлдэг бараа бүтээгдэхүүнүүдэд оруулаад хэмжиж байхад манай хол тийж чадахгүй байна те. Тэгээд өрхийн нийгмийн эдийн засгийн судалгаагаа ихэнх хөрхүүдээс нь авч яхад манай хол тодорхой хэмжээнд төвөрлж авч байна те. Ингээд аваад үцхээр заавчлаар. Тэгээд тиймэрхүү байдлаар бид нэг ихэд хөрөнгө мөнгөний асуудалтай холбоотой бол энэ яг ч юм одоо тоон өгдөл ингээд хангалттай хэмжээнд гарахгүй байх шалтгаанууд гараал юм л да. Тэгэхээр нэг үе яг нь 3 сая банктай ус дээр жижиг эдийн засгийн ус дээр бол хэтэрхий статистик гээд тоон одоо big data гэж яриад байдсан шүү дээ. Их тоон өгдөл бол иймэрхүү тоон өгдлүүд бол хараахан бол гарах бол болоогүй байна. Гэхдээ бид нэр цааштай бол ингээд энэ чиглэл дээр бол хөгжүүлээд гаргаад явах хэрэгтэй бол гэж харж байгаа. Яг дутагдаад байгаа тоон өгдлийн хувьд бол юу гэхээр борлуулалттай одоо борлуулагчийн индекс байна тий борлуулалтын борлуулагч нарын индекс гэж байдаг. Одоо хамгийн их хүлээлт тооцдаг хэрэглэгчийн хүлээлтийн индекс гэж байна. Компаниудын CEO-нуудаас одоо асуулга авдаг тэр хүлээлтийн индексүүд байна. Иймэрхүү хүлээлт рүү чиглэсэн судал янз бүрийн индикаторууд бол ялцчихгүй зах зээлд маш хэрэгтэй байдаг. Олон улс төрч гэсэн дандаа энийг ашигладаг. Манайх яг хөрөнгө мөнгө болохоор энийг нэмж тооц судлахгүй л байх гэж шаарч ийн л та. Тиймэрхүү индексүүд бол маш хэрэгтэй.
Илүү нөгөө ирээдүг харсан энэ гэсэн үг шүү дээ, тий. Тэгээд тиймэр чинь хүмүүст илүү мэдээлэл өгнө шүү дээ. Яг хүмүүс одоо нөхцөлөдлөг одоо ийм байгаа юм байна гэж харчиж байна. Гэхдээ цаашдаа яах вэ гэдэг тийм хүлээлт ичлэх энэ гэсэн төрүүлэгч индикатор гэдэг янз бүр үзүүлэлтүүд байдаг. Эднэрээ бол хараа явдаг. Тэгэхээр нэрээр тэр харах боломжийг нь бид үүсэх ёстой гэж л харж байна. Хамгийн за нэрээ хуулийн эдийн засгийн ярсных яг одоогийн нөхцөлд эдийн засаг ямархуу нөхцөл байдалтай байна? Цаашид юу яхаар байна гэдэг талаар товчхон тайлбарлаад өгч хөө. Йоо, яг манай эдийн засаг бол одоо яг сэхинтэл байгаа юм л да. Тэгээд Монгол банкын чиншнийг тусал хийгээл, засгийн газрын чиншнийг тусал хийгээл, тэгээд тусал хийхдээ арай одоо тэгээ энэ хүнийг одоо нэг 2 жилийн дараа ямар байх нь вэ гэж, 2 жилийн дараа биений яах нь, жилийн дараа биений яах нь гэж харж тусал хийхээсээ илүүтэй богино хугацааг харж тусал хийснээсээ болоод маш хэмжээний одоо бодлогын алдаанууд гарч ийн л да. Жишээ нь бид нэр 5 удаагийн их хөлөө 20 тогтоолоо. Тэгээд бүх юм дуусчих юм шигээр бодоод тогтоосныхаа дараа бид нэр бизнесүүдэд маш хүнд байдалд оруулаад аж ахуйн нэгжүүдэд маш хүнд байдалд оруулчлаа. Аа гэтэл яг үүндээ энэ хөлөөрөө тогтоосны үр дүнд одоо алга болдық асуудал биш гэдгийг тодорхойллоо шүү. Аа тэрний дараа вакциныч болох буюу ухаан амын дархлаа гэдэг зүйлийг ухаан ам вакциныч болтой хурдан хийгээд ер нь бол а ковид зүгээр олчих юм байна гэд бүтэн одоо 4-5 сар шахсан. Эргээд одоо эн чинь бас л 4-5 сар одоо шахаад хийгдэх процесс биш үжээ. Тэгээ хүн амын 60% тархлаач болсон ч гэсэн бид нэр эргээд одоо энэ ковидыг дийлж чадахгүй байна гэдэг. Иймэрхүү зүйлийг ажиглахаар зүгээр манайх одоо бодлогоо арай нэг 2-3 жилээр харж хийсэн болтоо ол одоо илүү үр дүндээ байх хэс юм болов уу гэж харагдаад байна. Тэгэхээр одоо манай эдийн засаг бол сэхэнд байна. Ганц хөдөлж байгаа салбар нь бол одоо гар хэсэг нь л одоо ганц хөдөлж байгаа юм да. Сэхийн живтж байгаа хүний гар нь ингээ хөдөлж байгаа тийм. Гараа өргөж чадчихаа. Тэр гар нь бол уулуурхаан салбар байна. Сая эдийн засгийн хөсгөд бол уулуурхаан салбар л ганцаараа одоо өсөлттэй гарлаа. Бусад салбарууд нь бол өсөлт орох байсангүй тийм. Тэгээ өсөлт гэдэг нь цаана юу байна гэхээр компаниудын ашиг байна. Компаниудын ашиг дээрээс нь ажилчдын цалин байна. Тэгэхээр өсөлт гэдэг чинь юу гэсэн үг гэхээр ажилчдын цалин өсөхгүй байна. А компани тодорхой хэмжээгээр ашигла хангалттай авч чадахгүй юма л гэсэн үг. За тэгээд дотоодын нийт төгтөхийг бас ингээд яг манай эдийн засгийг бол хэмждэг үзүүлэлт юм уу гэхээр бас үгүй. Энд дээр чинь гадны одоо оюутлохоо за эрдний дуу эрдэнэс таван толгой гэдэг уулуурхан хэдэн томоохон компаниуд бол бас өсөлтийн ихэнх хувийг бүрдүүлчихэж байгаа. Тэгэхээр бид нар бол үндэсний нийт орлого ч юм уу дотоодын компаниудын баялаг бий болгодог тэр хэмждэг бол үндэсний нийт орлого гэдэг индикаторыг бол жишээ нь ашиглах хэрэгтэй л дээ. Шинэ одоо даралтын нэг аппаратаар үзээд гэсэн чинь далтаа хэвэн далаас эртээ хэвэн байна гэж заагаад дий. Гэтэл яг үндэ нэг өөр аппаратаар хэмжсэн чинь нэг даралт нь бүр айн хөдөлсөн байдаг ч юм уу. Нэг хинжүүрээ бид нар өөрчлөх ёстой л гэж бас хэлэх гээд байгаа. Яг нэг эдийн засгийн салбарт нөгөө нэг судалгааны ажлууд хэр хангалттай юм хийж байгаа бол энэ судалгааны эрэлт хэрэгцээ хэр бид юм бол энэ талаар хуулийн ярилцвал. За Монголын хувьд бол яг олон улс дээр ингээ аваа уцгад их сургуулиуд нь бол бизнесийн байгууллагатай маш холбоотой. За тэгээд их сургуулиудынхаа янз бүрийн судалгаануудыг бизнесийн байгууллагад нь ашиглаж явадаг юм хөдөр зөрөгтэй байдаг. Тэгэхээр компаниуд ерөнхийдөө тэр тухайн судалгаануудын дээр маш их санхүүжилт өгдөг. За дээрэс нь судалгаа хийж байгаа багш нар дээр бас усаас нь ингээд тэтгэмж янз бүрийн ингээд бонусууд өгдөг те. Иймэрхүү дэмжлэгүүд бол манад бол байхгүй л юм л да. Тэгээ байх байгаа шалтгаан ойлгомжтой. Бид нар чи одоо 2005 он хүртэл хөдөө аж ахуй суурилсан эдийн засгийн орн байла баг. Одоо судалгаа шинжилгээ баг шаардлахгүй жижиг эдийн засаг байсан. 2005 оноос хойш ЗИС, Эрдэнэтгэл энтер гээд 2008-9 он за оюутлохоо 5 толгой гэж орж ирээд дөнгөж одоо эдийн засгийн ингээд арай нэг дахин нугаш томроод за тэгээд тэр томоохон төслүүдээ дагаж одоо бизнесүүд нь арай гэж нэг юм гээд үндэсний хэмжээний компани бий болж байна. За бий болоод эренгүүтээ дүнгийн шиг судалгаа ярих тухай ярих хэмжээний мөнгөтэй болж эхэлж байна гэж харж. Тэр цаашдаа бол яг их сургуулиудтай хамтраад бизнесийн байгууллагууд нь ингээд дэмжиж хөрөнгө оруулаад явах болов уу гэж бодож байна. Дээрээс нь бизнесийн байгууллагад ажилтдаг энэ компаниудын CEO эдгээр удирдлагууд бол их сургуультай бас хичээл заадаг уу ирэх болов уу гэж бодож байна л да. Ийм байж ич бид нэг нго оо гарц бий болгодог гол одоо бүт
бүтээгдэхүүнээ одоо гарцыг нэмэгдүүлдэг бол хөдөлмөр гих гол зүйлээ одоо чанартай хөдөлмөр рүү шилжүүлэхэд болно. Зөвхөн их сургуулийн багшаас гадна энэ компани гэдэг гол одоо бүтээнчин хөдөлгөөр бол биднэрт бол ялцчих чухал очиад байна л да. Тэгэхээр цаашдаа ийм юм ирэх байхаа л гэж харж. Ер нь бол яг энэ өгөгдлийн шинжилгээ тал руугаа банкуд энэ их хэвчлэн санхүүгийн байгууллагууд нэлээх ингэж түүчэлж ажиллаад байгаа юм шиг харагддаг л да. Тэгэхээр зөвхөн макро эдийн засгч биш дотоод нөгөө хэрэглэгчийнхээ өгөгдлийг маш сайн ашигладаг ийм байгууллагууд байдаг. Тэгвэл банкуд болоод энэ санхүүгийн байгууллагууд өгөгдлийн шинжилгээндээ ер нь ямар хэрэгслүүдийг ашиглаж гээ, өгөгдлийн шинжилгээ хийхдээ цуглуулах та эсвэл визуализейшн хийхдээ ч юм ер нь ямар хэрэгслүүдийг програмуудыг ч юм ашиглаж гээ. Тэгээд банк санхүүгийн байгууллагууд бол өөрөө харилцагчийн үед одоо мөнгө тухайн өрхийн эсвэл тухайн аж ахуйн нүчийн одоо мөнгөтэй холбоотой асуудал дээр орж ажилладаг учраас энэ ялцчгүй мэдээллийн аюул байдал гэдэг чухал зүйл одоо маш чухал байдаг. Тэр үднээс аюул байдлын системтэй ашиглаж байгаа програмууд нь хүртэл нэлийн одоо олон улсаас нэлийн өндөр түвшний сервис үйлчилгээ авч одоо ажиллаулдаг. За мэдээж дотооддоо хөгжүүлж байгаа яг өгөгдлийг ашиглаад анализ гаргаж байгаа програмууд нь бол мэдээж сүүлийн үед гарч байгаа энэ Python ч юм уу, R Studio ч юм уу нэрхүү программын том хилүүд юунууд байна. Тэгээд эдгээрийг бол бичиж ашигладаг гэх юм уу та. За ашиглаад мэдээж янз бүрийн одоо үр дүнгуудыг гаргаад тэрийгэ эргээд харилцагчаа оновчлох, за харилцагчаа халамжлах, за эргээд зах зээлийн шинэ харилцагч олох иймэрхүү зүйлүүд дээрээ судалгаа олгоод ашиглаж байгаа л та. Тэгэхээр банкуд энэ санхүүгийн байгууллагууд дээр бол жишээ эдгээр үзүүлэлтүүдийг бол нэлээд сайн ашиглаж байгаа. Мэдээж дотоод мэдээлэл технологийн хэлтэс, дата анализын хэлтэсгээд ингээд байгууллагуудад эхэлж байна. Тэгэхээр энэ хэмжээгээр бас өгөгдлийг ашиглах хүрээнд бол нэмж чинь удаа л гэж харагдчих. За, ерөнхийдөө бид хоёрын ярилцах цаг маань өндөрлөг тийш хандж байна. Тэгээ би ярианыхаа төгсгөлд болохоор мандал санхүүгийн нийтлийн одоо энэ шинэ бүтээгдэхүүний талаар та бас ингээд инженеэр манай сонсогчдод нэг тайлбарлаад өгөхгүй юу гэж хүсэх байна. За, өнөөдөр манай макро эдийн засгийн цаг агаар гэдэг яг манай одоо хаврын тэнгэр шиг болчихжээ гэж хэлэх гээд байгаа. Хаврын тэнгэр шиг гэдэг нь өглөө нар гараад өдөр нь салхитай болоод оройн бороо ороод дуусдаг тийм. Тэгэхээр ийм орчинд хүмүүс маань яаж байгаа гэхээр одоо ялцчгүй л одоо хадгаламжаас өөр их үсвэрт хөрөнгө оруулалт хийхээ байчжээ. Өөрөөр хэлбэл нэг жилийн хугацааг харж хийхээс өөр аргагүй юм нөхцөл байдалд орсон байна л да. Яг тэр макро эдийн засгийн орчин хаврын тэнгэр шиг байгаа байгаа учраас тийм учраас биднэрт юу дадал болсон гэхээр хадгаламж гэдэг зүйл бол хамгийн найдвартай бүтээгдэхүүн. Дээрээс нь жил болгон хүүгээ авч идэг гэдэг ийм биднэрт ийм зүйл сурчаад байна л да. Гэтэл яг үнэндээ хадгаламжаар хөрөнгө оруулалт хийж чадж байгаа үгүй болчиход байна тийм. Өнөөдөр хадгаламжийн хувь 7% байлаа гэхдээ инфляц 7.7% байна. Тэгээ мөнгөний нөгөө үнцний тооцоо үзэхээр би бараг хадгаламжийн тэр авч байгаа хүүгээ инфляц хэдүүлээд тусчж байгаа буюу мөнгөө бараг өсгөж чадахгүй байна. Тэгэхээр би хоёрхан жишээ авъя. Өнөөдөр апугийн хувьцааг 15100 сая төгрөгөөр хөдөлтөж авсан бол мандлын хувьцааг 16100 сая төгрөгөөр хөдөлтөж авсан бол өнөөдрийн байдлаар 5 жилийн дараа 300-400 сая төгрөг болох байжээ буюу бид нэр илүү нэг жилээр биш 3 жилээр 5 жилээр ингэж нөхцөлөл харсан бол өнөөдөр одоо мөнгө нь 3-4 дахин өсчих боломжтой байжээ. Бодиттой бизнес хөцөө аваад хадгаламжинд хийсэн бол 160-170 сая төгрөг болох байжээ гэж харагдчих. Тэгэхээр бид нэр бол ер нь бол олон улсад энэ хөрөнгө оруулалтын сангуудын гол хийдэг зүйл бол 50% нь баг хөрөнгө оруулалтын 50-60% нь хөвцөө байдаг. Тэгэхээр хөвцөөрөө бид нэр одоо хөрөнгө оруулалт хийх цаг болсон. Хөвцөөтэй одоо хөрөнгө оруулалт хийхдээ дурын хөвцөөрөө бас хийгээд байхгүй. За би хамгийн их авдаг жишээгээ ярил л да. Уул руу авилаа гэж бодоход ууланд одоо зүгээр ганцаараа авираа явах уу? Эсвэл мэрэгчлийн олон жил одоо ууланд авирч зуулчнтай авираа гарах уу? Тэгээд аль замаар нь авирах уу? Дундаа халтраад эсвэл хөлдөж өгөхөл ганцаараа явах юм бол хөлдөж өгөх, халтарч унах, бэртэх, гинтэх, за уулын оргилдөө хүрч чадахгүй байх гэх мэт эрсдлүүд бол гарна тийм. Гэтэл мэрэгчлийн уулчтай авирах юм бол тийм эрсдэл гарахгүй. Тийм учраас алтаа 5 бог дээр авирч байгаа бол алтаа 5 бог дээр авиад 6 удаа сэлбит чадах нь шүү дээ. Мэрэгчлийн уулчтай авир.
Тэр одоо энэ бидний байгуулаад байгаа зүйл бол ерөөсөөр тэр байгаа. А хөрөнгө оруулалтын зах зээлд уулын оргилд гарыг гэвэл мэрэгчтэй уулчтай хамт тавирыг. Тэгэхээр манай багтаа хамт авирыг. За манай багтаа хамт авирах юм бол тодорхой хэмжээ урт хугацаагаар арах нь 5-10 жилийн арах нь ингэжээч одоо хөрөнгө оруулалтын өгөөж хүртэж чадах нь л гэж бид нар бол хэлж гээд байгаа. А тэгэхээр хөрөнгө оруулалтын сан бол ерөөсөө байгуулагдах үе нь бол Монголд одоо ирээд яг орчин нь бүрдчихээд байна л та. Давуу тал нь мэдээж энэ жижиг хөрөнгө оруулагчдын асуудлыг бол шийддэг. Жижиг хөрөнгө оруулагч бол нэг компани хөвцөө худалдаа авчдаг, ногдол ашигаа авч чаддгүй, эсвэл компанийх нь хөвцөө өсдгөө гээд ингээд оруулсан 100 сая төгрөгөөс өсөх чаддгүй. Гэтэл мэрэгжлийн хөрөнгө оруулагчтай хамт орох юм бол олонний хүч олонгүй талаа гээд жижиг хөрөнгө оруулагч гөөндө орохоор илүү хүчтэй болдог. Тэгээ стратегийн хөрөнгө оруулагч нартай хамт орж байгаа гэдэг утгаараа нөгөө стратегийн хөрөнгө оруулагч буюу менежментийн баг нь нөгөө компани шахдаг. Ногдол ашигаа тараа. Тэ? Энэ компанийн үйл ажиллагааны зардлаа эн чинь одоо энэ хэсэг дээр хитрээд байна. Гээд энэ тодорхой хэмжээ хянаж өгч чаддаг юм уу? Энэ үднээсээ нөгөө жижиг хөрөнгө оруулагчтай ирэх ашиг олох, нөгөө хөрцөний өнгөсөх, өнөх боломжуудын бүрддэг гэж хараад байна. Энийг одоо 300 жилийн өмнө Европт, Голландд хараад хөрөнгө оруулалтын сан бол байгуулагдсан. Одоо 300 жилийн настай Монгол дөнгөж л одоо л орж ирчээ. Тэгэхээр ялангуяа хөрцөний зах зээлд бол одоо шинэ өсөлт бий боллоо гэж бид нар бол хараад байгаа. Цаашдаа олон төрлийн хөрөнгө оруулалтын сангууд байгуулагдах байх. Олон мэрэгжлийн уулчд гарчих байх. Гэхдээ тэр уулчдаа зөв сонгоод хөрөнгө оруулаад хамтраа явах нь зөв шүү. Бага зөв сонгох нь зөв шүү гэж зөвлөх гээд байна. Ягаад гэвэл том зүйл босны дараас борооны дараах мөөгш маш олон зүйлүүд гарч ирдэг тийм. За баярлалаа. За тэгээ манай өнөөдрийн зочноор мандал санхүүгийн нийтлийн ерөнхий эдийн засгч Бацорог оролцлоо. Тэгээ та бүхэн бас Бацоргийн сонирхолтой эдийн засгийн холбоотой нийтлүүдийг Icon name-ийн дээрс харж болно тий. Тий. Харж болно. Унших боломжтой. Өнөөдрийн маань ярилцлага маань маш сонирхолтой болж өнгөрлөө. Тэгээд макро эдийн засгийн өвдлийн талаар маш инженеэр ярилцлаа. Дээрэс нь макро эдийн засгийн өвдлүүдийг хаанаас олж авах вэ гэх мэтчилэн өргөн хүрээтэй ярилцлаа. Сонсогчд маань ялангуяа эдгээр мэдээлэлс гадна дата сторителлингийн талаар манай зочноос нэлээх инспирэшн авсан байх гэж би найдаж байна. Тэгээд өнөөдрийн маань зочноор хүрэлцээ ирж биднэрт сонирхолтой яриа өгсөн танд маш их баярлалаа. За та бүхэн ч гэсэн баярлалаа. Бас тунгаах үгээд сонирхолтой бас яг энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компани. Би бас өөрөө ямар гоё газар, ямар статистик ингэж сонирхолтой харуулдаг юм өөрөө сонирхчээс үзчихсэн. Тэгээд та бүхэн ч гэсэн ажлын амжилт хүсье. За маш их баярлалаа. Ингээд өнөөдрийн манд дугаар үгээ өндөрлөж байна. Бидний подкаст болохоор даваа гараг болгоны 20 цагт явж байгаа. Тэгээд өвдөлттэй холбоотой боловчиг янз бүрийн салбарын хүмүүсийг урьж оролцуулж байгаа. Ерөнхийдөө энэ удаагийн дугаараас хоошоно салбарын өвдлийн талаар нэлээд дэлгүүр ярих гэсэн бодолтой байгаа. Тэгээд дараагийн 7 хоног дахин өөр нэгэн сонирхолтой зочинтой цөмөрөө ярилцъя.